Сайн байна уу? Өнөөдрийн танилцуулах үндсэн ажил болохоор үйл дүүрэн ажиллагаа. Анхны ажил маань болохоор 5 хүн сонгон шалгаруулж аваад ажлын 2 ээлжийн цагтаагаа өглөө 8-аас орой 17 цаг хүртэл орой 20 цагаас үрийн 5 цаг хүртэл ажиллах 2 ээлжтэйгаа. Тэгээс сарын цалин маань болохоор 233,800 иенээс 378,000 иен хүртэл өсөх боломжтой. Мөн дээрээс нь бонустай байгаа. 2 өдрийн амралттай. Хил ярины уур чадвар шаардахгүй. Өдөр тутмын яриатай байхад болно. Хэрвээ та энэ хүү ажлыг сонирхож байвал 6 сарын 3 буюу 5 өдөр өглөө 11 цагт ажлынхаа үйлдвэрлэхт оролцоод өдөр 14 цагт ажлынхаа ярилцлаганд орох боломжтой байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 0362 06 8058 гэсэн утастай холбогдорой. Баярлалаа, баяртай.